За, сайн байцгаана уу. Сайхан амарцгааж байна. За, би өнөөдөр энд нэг хэдэн сур гаргаад тавьчихсан. Эмээлээ янзлаа да. Монголд бензин хүнд ороод байна штэ. Бензин ховор болоод байна. Бүр хүнд болох нь битгий бүр олдохоо болиод байна. Тэгээд хүүхдүүдийн нөгөө 100 эмээл унаад дөрөв мөрөнийхөө сур мурыг тасчихсан. Тэрийг янзалт. Ингээ завааруулаад байж байна да. За, дөрөөний сурнууд нэлээн тасарсан юм байна. Бүгдийг сайхан солино. Шинээр. Ийм болгоод. Эднэрээр хийгээд. Тэр дөрөөнд. За, ингээ байж гин дөө сайхан. Энэ авиг завааруулж байна. Нэг хоёр хэдэн чөдөр хийсэ. Мордон барьж аваад.